Англи хэлний жирийн өнгөрсөн цагийн өгүүлбэр төгсөн байрлалын томьёог одоо хийх гэж байна. Англи хэлэнд таван хэлбэр гэдэг. Эхнийх нь positive form буюу батлах хэлбэр. Тэгэхээр энэ жирийн өнгөрсөн цагийн өгүүлбэр төгссөн байрлалын томьёо жирийн одоо цагийн өгүүлбэр төгссөн байрлалын томьёотой яг адилхан. Тэгэхээр яах вэ гэхээр эхлээд үйлийн эзэн орно, subject. Тэрний араас үйл үг нь орно. Үйл үгийн араас тусагдахуун, тусагдахууны араас байц орно. Subject, verb, object, adverbial modifier. Adverbial modifier. За, тэд нар өнгөрсөн жил тэд нар ноднин машин худалдаж авсан гэж хэлье. Тэгвэл тэд нар гэдэг нь they үйл эзэн. Одоо худалдаж авсан buy. Buy гэдэг үг маань жирийн өнгөрсөн цаг дээр bought гэсэн хэлбэртэй болно. Ийм хувиралтай болно. They bought machine. A car өнгөрсөн жил буюу ноднин last year. За. They гэдэг нь энэ тохиолдолд үйлийн эзэн үйл эзний араас үйл үг орох ёстой. Verb bought. За, тэгээд тусагдахуун object car adverbial modifier last year цаг хугацаа заасан байц гишүүн байна. They bought a car last year. Тэд нар ноднин машин худалдаж авсан. За. За, тэгэхээр жирийн өнгөрсөн цаг маань үйл үгийн хувирал нь дүрмийн болон дүрмийн бус гэсэн хувиралтай байдаг. Buy гэдэг нь bought гэж дүрэм бусаар хувирсан буюу irregular verb байх нь. За, тэгвэл өчигдөр орой би зурагт очсон гэж хэлье. Тэгвэл үйл эзэн нь I. За, зурагт үзэх гэдэг маань watch гэдэг үйл үг байгаа. Watch гэдэг араас ed гэсэн төгсгөл залгана. Watched. I watched. Юуг зурагт хэзээ өчигдөр орой. Yesterday evening. Yesterday evening. Би өчигдөр орой зурагт үзсэн. Дүрмийн үйл үг учраас ed авч байгаа. За, тэгээд өнгөрсөн 15 дахь хичээл дээр дүрмийн үйл үг ed авна. Батлах хэлбэр дээр дүрмийн бус үйл үг үндсээрээ хувирч өөрчлөгдөнө гээд ингээд заасан ба. За, тэгэхээр өнөөдрийн хичээл дээр энэ өгүүлбэр үгсүүд маань яг яаж байрладгийг, өгүүлбэр үгс маань одоо яаж өргөдөж байж жирийн өнгөрсөн цаг дээрх өгүүлбэрийг бий болгодог юм бэ гэдэг ийм өгүүлбэр үгсийн байрлалын томьёотой хамт жишээ өгүүлбэрийг авч тайлбарлаж явж байна. За, хоёр дахь хэлбэр бидний мэдэх үгүйсгэх хэлбэр байгаа. Үгүйсгэх хэлбэр гэдгийг англиар negative form. За, үгүйсгэх хэлбэр яаж үүсдэг вэ? Тэгэхээр subject орно, үйл эзэн. За, үйл эзний араас auxiliary verb орно. Auxiliary verb маань жирийн өнгөрсөн цаг дээр did байгаа. За, тэгээд үгүйсгэж байгаа учраас not гэсэн үгүйсгэсэн үг орж байгаа. За, түүний араас verb буюу үйл үг. Тэгээд object тусагдахуун adverbial modifier байц гишүүн орж байгаа. За, энийг харъя. Эхлээд жирийн өнгөрсөн цаг дээр үгүйсгэх хэлбэр өгүүлбэрт үгсийн үгс маань одоо яаж байрладаг вэ гэвэл эхлээд үйл эзэн орох юм байна. Үйл эзний араас туслах үйл үг нь not гэсэн үгтэй хамт хэрэглэгдэнэ. Тэгээд үйл үг орно. Үйл үгийн араас тусагдахуун орж болно. Тусагдахууны араас байц орж болно. Байц орж болно. За, тэд нар өнгөрсөн зун бид нар өнгөрсөн зун хөдөө яваагүй гэж лээ. Бид нар өнгөрсөн зун хөдөө яваагүй. We didn't, did not гэдэг нь товчлогдоод didn't болно. За, did гэсэн туслах үйл үгийн араас орсон үйл үг буюу үгүйсгэх хэлбэр дээр байгаа үйл үг хувирахгүй. Тэгвэл go гэсэн үг маань infinitive form буюу. Хувираагүй хэлбэр дээр байдаг. We didn't go to the countryside. We didn't go to the countryside. Өнгөрсөн зун. Last summer. За. За, энэ өгүүлбэр орчуулбал бид, үйлийн эзэн маань бид нар байна. За, үүний араас үгүйсгэсэн туслах үйл үг маань did байна. Тэгээд not гэсэн үг ороод товчлогдсон contraction гэж ярьдаг. We didn't. За, дараа нь үйл үг нь байна. Go. We didn't go. Бид нар яваагүй. За. To the countryside last summer гэдэг нь хоёр байцаагч орсон. Хаашаа, хэзээ. За, тэгвэл одоо энэ тусгагдахуун байхгүй гэж болно. Тусгагдахуун байхгүй, байцаагч өгүүлбэртэй. Байцаагч өгүүлбэр хоёр байна. Хөдөө last summer өнгөрсөн зун. За, монгол хэлний орчуулбал бид нар өнгөрсөн зун хөдөө яваагүй. We didn't go to the countryside last summer. All right. За. За, тэгвэл цаашаа явлаа. Тэр эмэгтэй үүнийг угаагаагүй гэж лээ. Тэр эмэгтэй үүнийг угаагаагүй. She didn't wash it. За. She гэдэг нь үйл эзэн. Did not туслах үйл үг did байна. Not үгс хэлбэр нь ороод товчлогдсон байна. Дараа нь үйл үг нь wash. She didn't wash object орж ирж байна. It. She didn't wash it. Тэр эмэгтэй үүнийг угаагаагүй. She, за, одоо энэний араас одоо орсон үйл үгнүүдийг хувиргаад нөгөө өгүүлбэрт үгсийнхаа өгүүлбэр одоо энэ үгүйсгэсэн хэлбэр дээр өгүүлбэрээ өөр юм болгож цээжлээ гэвэл нь үйл үгнүүдийг нь сольж тухайн өгүүлбэрт байгаа үгнүүдийг нь сольж өөр юм болгож болно гэдэг багш нь зааж байгаа. Өөрөөр хэлбэл одоо тэр эмэгтэй ирээгүй гэж хэлбэл she didn't come. Тэр эмэгтэй яваагүй гэж хэлбэл she didn't go. За, тэр эмэгтэй худалдаж аваагүй. She didn't buy it. Гэх мэтээр ингээд нэг өгүүлбэрийг олон дахин хэлж өөр юм болгож дадлага хийх хэрэгтэй. За, ингээд үгүйсгэсэн хэлбэр маань яаж бүтдэг юм бэ? Үгүйсгэсэн хэлбэрт байгаа өгүүлбэрүүд, үгүйсгэсэн хэлбэрийн өгүүлбэр дотор байгаа үгнүүд маань хэрхэн байрладаг вэ гэдгийг гаргаж ирлээ. Гурав дахь хэлбэр. Гурав дахь хэлбэр маань ерөнхий асуулт. Ерөнхий асуулт. Ерөнхий асуулт гэдгийг англиар general question. Question. General question гэдэг нь ерөнхий асуулт гэсэн үг. За, өмнөх хичээлүүдээр үзчихсэнчлэн туслах үйл үгээр эхлээд yes, no гэсэн хариулт шаарддаг асуултуудыг ерөнхий асуулт гэж хэлж байгаа. Туслах үйл үгээр эхлээд yes, no гэсэн хариулт шаарддаг асуултуудыг ерөнхий асуулт гэнэ. Тэгвэл одоо ерөнхий асуулт маань хэрхэн бүтдэг юм бэ? Ерөнхий асуултан дотор байгаа үгнүүд маань яаж байрладаг юм бэ гэдгийг одоо бүгдээ хамтдаа гаргацгаая. Туслах үйл үгээр эхэлнэ гэдэг чинь auxiliary verb-ээр эхэлнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл өгүүлбэрийн эхэнд auxiliary verb буюу туслах үйл үг орно. За, араас нь үйлийн эзэн орно. За, тэгээд үйл үг орно. Тусагдахуун орж болно. Тэгээд байц орж болно. Монголчолбол туслах үйл үг, үйлийн эзэн, үйл үг, тусагдахуун, байц. За, ийм дараалал байна. Өөрөөр хэлбэл энэ бол жирийн өнгөрсөн цаг ерөнхий асуултан дээр үгнүүдээ яаж байрлуулдаг юм бэ? Жирийн өнгөрсөн цагийн ерөнхий асуултын өгүүлбэр дэх үгсүүд маань хэрхэн байрладаг вэ гэдэг ийм томьёог томьёолчилж үзүүлсэн байна. Did. За. За, тэгвэл бүгдээр тэд нар байшингаа зарсан уу гэж асууя. Тэд нар байшингаа зарсан уу? За, тэгвэл туслах өгүүлбэр нь did гэсэн туслах өгүүлбэр байна. За, did гэсэн туслах өгүүлбэрийн араас үйл эзэн орно. Энэ тохиолдолд тэд нар гэдэг үйл эзэн байна. They. За, зарах гэсэн үг байна. Түрүүн худалдаж авахыг buy гэж хэлсэн бол зарах гэвэл sell. Did they sell гэдэг нь тэд нар зарсан уу гэсэн. Өөрөөр хэлбэл үйл эзэн өгүүлбэгдэхүүн үйл үг ороод өгүүлбэр маань бүтэж байна. За, одоо нэмэлт гишүүд болох туслагдахуун нэг орж ирж байна. Байшингаа. Байшингаа. За, хамаатуулж байгаа учраас their house. За. За, ингээд өгүүлбэрийг бүтнээр нь орчуулвал тэд нар байшингаа зарсан уу гэж байна. Зарсан уу? Сануу нөгөө орчуулга маань сан гэж орчуулагддаг. Сан, сануу, аагүй, сан бэ. Сан бэ. За, тэгвэл дараагийн өгүүлбэр. Энэ авч байгаа үйл үгнүүд маань хоёр үйл үг буюу дүрмийн үйл үг, дүрмийн бус үйл үг. Дүрмийн үйл үг, дүрмийн бус үйл үг гээд ингээд яваад байна. За, энэ дүрмийн бус үйл үг, дүрмийн үйл үг, дүрмийн бус үйл үг, дүрмийн үйл үг. Дүрмийн бус үйл үг дээр одоо ерөнхий асуултан дээр жишээ авсан байна. За, тэгвэл одоо дүрмийн үйл үг буюу regular verb дээр жишээ нэг явж үзье. Та өчигдөр оройн хоол хийсэн үү гэж асууя. Та өчигдөр оройн хоол хийсэн үү? За, та хоол хийсэн үү? Хоол хийхгүй бол did you cook? Did you cook? Оройн хоол. За, тодотгосон байна. Яг ямар хоол вэ гэдэг нь. Оройн хоолыг dinner. Did you cook dinner? Та оройн хоол хийсэн үү? За, өчигдөр орой. Та өчигдөр орой оройн хоол хийсэн үү? Өчигдөр орой гэвэл yesterday evening. За. За, нэг үлрэг бүтнээр нь орчуулъя. Та өчигдөр орой оройн хоол хийсэн үү гэж. Did you cook dinner yesterday evening? За. За, ингээд дөрөвдүгээрх нь. Дөрөвдүгээрх нь ялгах асуулт. Ялгах асуулт гэдгийг англиар disjunctive question. Disjunctive question. Disjunctive question гэдэг нь ялгах асуулт гэсэн үг. Ялгах асуулт. За, ялгах асуулт гэж яг ямар асуултыг хэлээд байгаа юм бэ гэхээр хоёр юмыг хооронд нь ялгах зорилгоор асууж байгаа асуултыг ялгах асуулт буюу disjunctive question гэнэ гэдэг. Өмнөх хичээлүүд дээр бас үзсэнийг санаж байгаа байх. Ялгаж байгаа хоёр үгийн дунд or гэсэн холбоос үгийг хэрэглэнэ. Ялгаж байгаа хоёр үгийн дунд or гэсэн үгийг хэрэглэнэ. За, жишээлбэл та англиар ярьсан уу эсвэл германаар ярьсан уу гэж асууя. Did you speak English? Did you speak English or German? За. О гэсэн холбоос үг байна. Англи хэл, герман хэл хоёрыг хооронд нь ялгасан байна. Өгүүлбэрийг бүтнээр нь орчуулвал та англиар ярьсан уу эсвэл германаар ярьсан уу гэж. За, ялгах асуултыг энэ томьёолох шаардлагагүй. Хэрвээ томьёолох хүрвэл одоо өгүүлбэр дотор орж байгаа гишүүн болгоныг томьёолжсон ийм өгүүлбэр төгссөн байрлалын томьёо гаргаж болно. Жишээлбэл, үйлийн эзнийг асууж байвал subject or subject гэж асууна. Жишээлбэл, одоо Mike ирсэн үү? Jack ирсэн үү гэж асууя. Did Mike or Jack come? Өөрөөр Mike, Jack хоёрыг ялгаад асууж байгаа. Үйл үгийг нь асууж болно. Үйл үгийг нь. Үйл үгийг нь асуувал өгүүлбэр үгсийн байрлалын энэ томьёонууд нь адилхан боловч verb or verb гэсэн ийм нэмэлт харьцуулах гарч ирж байгаа. Жишээлбэл, та сурдаг байсан уу, ажилладаг байсан уу гэж асууя. Тэгвэл did you study or work? Өөрөөр хэлбэл study, work гэсэн хоёр үйл үгийг ялгаж байна. За, бидний авсан жишээ өгүүлбэр дээр object нь ялгасан байна. Did you speak English or German? Та англиар ярьсан уу? Эсвэл германаар ярьсан уу? Энэ дээр object or object. Өөрөөр хэлбэл энд байгаа өгүүлбэрт үгсийн байрлал нь ерөнхий асуулттай адилхан боловч ялгаж байгаа хоёр үгэн дээр нь л o гэж аваад тэр хэсэг дотор нэмчихнэ. За, жишээлбэл энэ дээр харъя. Auxiliary verb нь did байна энэ өгүүлбэр дээр. Дараа нь үйлийн эзэн байх ёстой. Subject нь you байна? Дараа нь verb байх ёстой. Verb нь speak байна. За, одоо object ялгаж байна. English or German. English or German буюу object or object. За, тэгээ хэрвээ хүсвэл байц байж болно. Байцыг байлгаж болно гэсэн үг. За, энэ. Ингээд бүгдээрээ ерөнхий асуулт, ялгах асуулт. Хоёрыг гаргалаа. За, тав дугаарх нь. Тав дугаарх нь бидний мэддэгчлэн тусгай асуулт байна. Тусгай асуулт. Тусгай асуултыг англиар special question, special question гэж хэлдэг. Асуух үгээр эхэлсэн асуултыг special question буюу тусгай асуулт гэж хэлж байгаа. Асуух үгээр эхэлсэн асуултыг. За, тэгвэл одоо энэ тодорхойлолтын дагуу өгүүлбэр үгсээ байрлуулах томьёогоо бүгдээрээ хийцгээе. За, асуух үгээр эхэлж байгаа учраас мэдээж question word өгүүлбэр эхэлнэ. Question word. За, түүний дараа auxiliary verb орно. Өөрөөр хэлбэл туслах үйл үг нь орж байна. Туслах үйл үгийн араас үйлийн эзэн орно. Subject нь орж байгаа. Үйлийн эзэн араас verb буюу үйл үг орно. За, мөн тусагдахуун орж болно. Бас байц орж болно. За, ингээд тусгай асуултын өгүүлбэрт үгсийн байрлалын томьёо гараад ирлээ. Одоо тэгвэл яг энэ өгүүлбэр дэх үгсийн байрлалын томьёон дор үгнүүдийг нэг нэгээр нь өрж өгүүлбэр гаргаж ирье. Өгүүлбэр. За. За, ямар өгүүлбэр авах вэ гэвэл та энэ тухай яаж мэдсэн юм бэ гэж асууж байсан өдрөө. Та энэ тухай яаж мэдсэн юм бэ? За, тэгвэл яаж буюу how гэдэг асуулт нь эхэндээ орж ирнэ. За, тэрний дараа харахад нөгөө туслах үйл үг нь орж байгаа. Жирийн өнгөрсөн цагийн туслах үйл үг нь мэдээж did гэсэн туслах үйл үг байх нь ойлгомжтой. How did. За, одоо та энэ тухай яаж мэдсэн бэ гэхээр subject буюу үйлийн эзэн энэ тохиолдолд you гэсэн үг орж ирж байгаа. How did you одоо үйл үг байна. How did you know? Та яаж мэдсэн юм бэ гэж. За, ингээд ерөнхий өгүүлбэр нь гараад ирж байгаа. Та энэ тухай яаж мэдсэн? Та яаж мэдсэн бэ гэж. За, одоо туслах юуг мэдсэн? Энэ тухай. About it. How did you know about it? Та энэ тухай яаж мэдсэн бэ гэж. За. За, ингээд тусгай асуулт нь гараад ирж байгаа. За, тэгвэл тусгай асуултанд орсон өөр нэг өгүүлбэр. Түгээмэл хэрэглэгддэг, түгээмэл асуугддаг. Та хаана ажилладаг байсан бэ гэсэн өгүүлбэрийг бүгдээрээ хийж үзье. Та хаана ажилладаг байсан бэ? Хаана гэдэг асуух үг нь эхлээд орж байгаа. Where. За, тэрний араас мэдээж үйл үг, туслах үйл үг нь орж ирнэ. Жирийн өнгөрсөн цагийн туслах үйл үг нь did. Where did. За, одоо subject буюу үйлийн эзэн хэрэгтэй. Тэгэхээр энэ тохиолдолд үйлийн эзэн маань та, you гэж орж ирж байна. Одоо үйл үг нь орж ирнэ. Үйл үг нь work. Where did you work? Where did you work? Орчуулбал та хаана ажилладаг байсан бэ? А мөн та хаана ажилласан бэ гэж орчуулагдаж болно. За, энэ ажилладаг байсан бэ, ажилласан бэ гэдэг нь хоёр өөр утга илэрхийлж байгаа. Ямар хоёр өөр утга илэрхийлээд байгаа юм бэ гэхээр нэг нь урд нь хаана ажилладаг байсан, өмнө нь хаана ажилладаг байсан. Өнгөрсөн тодорхой нэг цаг хугацаанд өнгөрсөнд болсон үйл явдлын тухай ярьж байгаа юм. Та хаана ажилладаг байсан бэ? Өнгөрсөн цаг давтагддаг байсан үйл явдлын тухай. А зүгээр where did you work гэж орчуулбал та хаана ажилласан бэ гэдэг маань өнгөрсөн дууссан үйл явдал. Өчигдөр бид нар ажил хийсэн. Өчигдөр би ажилласан. Өө тийм үү, та өчигдөр яг хаана ажилласан бэ гэвэл where did you work гэсэн утга нь орж ирж байгаа. А энэ утгын нарийвчлал нь хэзээ гарчих вэ гэхээр тухайн өгүүлбэр дотор байгаа үгнүүд нь тэр утгыг илэрхийлж болно. Where did you work before? Та өмнө нь хаана ажилладаг байсан бэ? Okay. Where did you work yesterday? Та өчигдөр хаана ажилласан бэ? Өөрөөр хэлбэл өнгөрсөн цаг давтагддаг явсан байсан үйл явдал байна уу? Эсвэл зүгээр өнгөрсөн дууссан үйл явдлын тухай ярьж байна уу гэдгийг тэр хэрэглэж байгаа үгээс нь бид нар харж ойлгож мэдэж авч болох нь. За, ингээд англи хэлний таван хэлбэр маань гараад ирлээ. Энэ таван хэлбэр маань юу вэ гэхээр passive form, нэг нь passive form батлах хэлбэр. Negative form үгүйсгэсэн хэлбэр. General question ерөнхий асуулт. Disjunctive question ялгах асуулт. Special question тусгай асуулт. За, тэгэхээр дөнгөж сая бид нар юу үзэж юу ойлгож байгаа гэхээр жирийн өнгөрсөн цаг маань энэ таван хэлбэрт жирийн өнгөрсөн цагт байгаа өгүүлбэрүүдийн үгнүүд нь хэрхэн байрладаг юм бэ энэ хэлбэрүүдэд? Үгийн байрлал буюу үгийн дараалал нь ямар байдаг юм бэ гэдгийг томьёолж тэр томьёолсон томьёоныхоо дагуу өгүүлбэр байгаа үгнүүдээ өрөөд өгүүлбэрээ гаргаж ирж ойлголоо. Тэгэхээр англи хэлийг анхаарал зорьж байгаа хүмүүс маань энэ өгүүлбэр дэх үгсийн байрлалыг маш сайн анхаарч, маш зөв байрлуулж, маш зөв илэрхийлж сурвал англи хэлээр зөв бодож, зөв сэтгэж, зөв бичиж, зөв орчуулж сурна гэсэн. Тэгэхээр энэ бол их ач холбогдолтой зүйл юм байгаа юм даа. За, тэгээд өмнөх хичээлтэй харьцуулж харахад жирийн одоо цагийн өгүүлбэрт үгсийн байрлал нь яг ийм хэлбэртэй байсан. Өөрөөр хэлбэл жирийн одоо цаг, жирийн өнгөрсөн цаг хоёрын өгүүлбэр дэх үгсийн байрлалын томьёо бол адилхан. За, мэдээж үйл үгийн хувирал нь өөр. Яагаад вэ гэхээр хоёр өөр цаг учраас. Жирийн одоо цаг дээр тэд нар машин худалдаж авдаг. Гэвэл they buy хувирахгүй орж ирнэ. А би зурагт үздэг гэвэл I watch. А жирийн өнгөрсөн цаг учраас buy гэдэг нь bought болоод байгаа. Watch гэдэг нь watched болоод байгаа. Тэгэхээр ер нь үйл үгийн хувирлыг цаг гэнэ гээд ойлгож болно ерөнхийдөө. Тухайн үйл үг маань хувираад цагийг үүсгэдэг байна. Цагийн утгуудыг илэрхийлдэг байна. За, ингээд таван хэлбэр: Positive, negative, general, disjunctive, special. За, энэ дээр бас нэг юм байна. Тусгай асуулт маань нэг биш, гурван янзын тусгай асуулт байдаг. Гурван янзын тусгай асуулт. За, тэгвэл одоо үлдсэн хоёр тусгай асуултын тухай бүгд үзэх гэж байна. За, энэ бол тусгай асуултын эхний хувилбар нь. Нэгдүгээр. Нэг дэх хувилбар нь ямар байсан бэ гэхээр question word, auxiliary verb, subject, verb,. Object, adverbial modifier гэсэн ийм байрлалтай, дараалалтай байсан байна. За, тэгвэл хоёр дахь хувилбар нь. Тусгай асуултын хоёр дахь хувилбар нь юу гэхээр үйлийн эзнийг асуудаг. Үйлийн эзнийг асуудаг. За, үйлийн эзнийг асуудаг гурван асуулт байдаг. Гурван асуулт. За, ямар гурван асуулт вэ гэхээр who, whose, which of you. За, орчуулбал who хэн, whose хэний, which of you та нарын хэн чинь. Та нарын хэн чинь. За, эдгээр гурван асуултын араас үйл үг нь шууд орж ирдэг. Шууд орж ирэхдээ үйл үг нь хувирна. Дүрмийн үйл үг бол ed авна. А дүрмийн бус үйл үг бол үндсээрээ хувирна. Жишээлбэл, одоо өнөө write нь wrote болно гэдэг шиг. Энэ өөрөөр хэлбэл regular verb, irregular verb байна. За, ингэж өгүүлбэрт үгсийн байрлал маань тусад юу subject буюу үйлийн эзнийг асууж тохиолдолд ийм байрлалтай байна гэсэн үг. За, бол одоо энийг харж байгаад бүгд өгүүлбэр зохиож үзье. Who-гийн араас үйл үг нь шууд хувирч орж ирнэ. Хувирч орж ирнэ. Хэн тамхи татсан бэ гэж хэлбэл who smoked. За, smoked үгийн араас smoked нь дүрмийн үйл үг учраас ed авч байгаа. Ed. Who smoked? Хэн тамхи татсан бэ? Хэн тамхи татсан бэ? За, хэний хүү ном бичсэн бэ гэжлээ. Хэний хүү ном бичсэн бэ? Хэний хүү ном бичсэн бэ гэж хэлбэл whose son. Одоо бичих үг маань хойноо ed авдаггүй дүрмийн бус үйл үг учраас ийм хэлбэртэй орж ирж байгаа. Whose son wrote? Юу бичсэн? Ном. A book. Хэний хүү ном бичсэн бэ? Хэний хүү ном бичсэн бэ? За, гурав дахь өгүүлбэр. Та нарын хэн чинь? Та нарын хэн чинь? За, та нарын хэн чинь өндөг идсэн бэ гэсэн өгүүлбэр авч үзье. Та нарын хэн чинь гэдгийг англиар which of you. За, одоо идэх гэдэг үг маань. Идэх гэдэг үг маань үндсээрээ хувирдаг. Өөрчлөгддөг. Ate. Ate. Юу гэсэн? Өндөг. Өндгийг англиар egg гэж хэлдэг. Egg. За. Which of you ate an egg? Та нарын хэн чинь өндөг идсэн бэ? Та нарын хэн чинь өндөг идсэн бэ? За, энэ. За, тэгэхээр хоёр дахь тусгай асуултын хоёр дахь одоо хувилбар нь үйлийн эзнийг асууж тохиолдолд ийм дараалалтай, ийм байрлалтай байна. Тэгвэл одоо бүгд энийг харж байгаад өгүүлбэр дэх үгнүүд маань чухам яаж байрлаад байгаа юм бэ гэдгийг одоо энэ өгүүлбэр үгсийн байрлалын томьёогоо гаргаж ирж бүгдээрээ ойлгож авъя. За, энээс харахад эхлээд question word орж байгаа. Энэ тусгай асуулт учраас. За, тусгай асуултын араас үйл үг орчиж байгаа. Үйл үг. За, үйл үг маань нөгөө дүрмийн болон дүрмийн бус гэсэн хоёр янзаараа мэдээж хувирна. Энэ дээр харагдаж байна. За, тэрний дараа тусагдахуун орж болно. Тусагдахуун. Whose son wrote a book? Юуг бичсэн? Номыг бичсэн. Which of you ate an egg? Юуг идсэн? Өндөг идсэн. Өндөг. За, тэгвэл тусагдахуун орж болно. А мөн adverbial modifier буюу байц орж болох нэ. Байц орж болно. За, ингээд хоёр дахь тусгай асуулт маань үйлийн эзнийг асуусан тохиолдолд өгүүлбэр дэх үгс маань ингэж өөрчлөгддөг юм байна гэдгийг энэ өгүүлбэрт өгсөн байрлалын томьёоноос харж болно. Өөрөөр хэлбэл нэг дэх хувилбар хувирал, хоёр дахь хувилбар хоёр өөр юм байна гэдгийг бүгд эндээс хараад аваарай. Нэг дэх нь, хоёр дахь нь. За, гурав дахь нь. Гурав дахь нь бол тусагдахууныг асууж байгаа. Тусагдахууныг асуудаг. Тусагдахуун. Тусагдахуун гэдэг маань object. Object-ыг асууж байгаа. Object-ыг асуудаг ерөөсөө ганцхан л асуулт байна гэж ойлгож байна. Энэ бол which. Which. Which гэдэг нь ямар гэсэн үг. Ямар. Which. Ямар. Which. За, та ямар компьютер ашигласан бэ гэж асууя. Тэгвэл ямар гэдэг араас компьютер гэдэг үгээр орно. Which computer did you use? Which computer did you use? За. За, энэ дээр анхаарах нэг зүйл байгаа. Ямар гэдэг үгийн араас object нь шууд орчихно. Жишээлбэл which computer, which TV, which language. Та ямар хэлээр ярьсан бэ гэж хэлбэл which language did you speak? Та ямар дарс уусан бэ гэж асуувал which wine did you drink? За, тэгвэл энийг харж байгаад өгүүлбэрт үгсийн байрлалын томьёог нь гаргаж ирье. Мэдээж эхлээд тусгай асуулт учраас асуух үгээр эхэлж байгаа. Question үгээд. Тэрний дараа шууд object орж ирнэ. Эндээс харахад object орж байгаа. За, тэгээд auxiliary verb буюу туслах үйл үг. Тэгээд үйлийн эзэн, үйл үг, тэгээд мөн байц орж байна. Байц. За, тэгэхээр дахиад харвал эхлээд асуух үг нь орж байна. Асуух үгний араас шууд тусагдахуун орох юм байна. Юуг object буюу тусагдахууныг асууж байгаа тохиолдолд. За, тэгээд тэрний дараа туслах үйл үг, үйлийн эзэн, үйл үг, байц гэж орж болох нэ. За, ингээд жирийн өнгөрсөн цаг маань таван хэлбэрүүдэд хэрхэн байрладаг тухай өнөөдрийн хичээлээр бүгдээрээ үзлээ. Өнөөдрийн хичээлийн гол анхаарах ёстой зүйл маань өгүүлбэр дэх үгсүүд маань хэрхэн байрладаг вэ гэдгийг маш сайн анхаарад одоо ингээд жишээ багш нь аваад өгсөн байж байгаа. Энэ жишээнүүдийг одоо олон олон жишээ болгоод өгүүлбэр дотор байгаа үгнүүдийг нь солиод өөрөө өөрөөсөө асуугаад өөрөө өөртөө хариулаад ингэж ажиллах юм бол та жирийн өнгөрсөн цагийн анхан шатны мэдлэгийг маш сайн эзэмшинэ гэсэн үг. За, ингээд боломжлол ёсоор асуулт хариултанд орцгооё. За. Ирсэн сэтгэгдлүүдээ уншъя. Баярлалаа, хадгалаарай гэж байна. За, энэ хадгалаарай гэдэг дээр өмнөх хичээл дээр багш нь тайлбарласан байгаа. Сонор хилэн CGMN гэсэн вебсайт руу орвол одоо өнөөдөр 15 дугаар хичээл, 16 дугаар хичээл маань орчихсон байж байгаа. За, мөн Icon News гэсэн одоо хуудас руу орж бас харж болно. Сондор хилэн зайны сургууль гэсэн хуудас байгаа. Энд хадгалагдаж байгаа. А мөн YouTube руу орж бас харж болно. Хадгалах уу гэж байна. За, энэ хадгалах уу гэдэг дээр маш их асуултууд ирж байна. За, баярлалаа, ажилд нь амжилт хүсье гэсэн ийм сэтгэгдлүүд ирсэн байна. 12-оос 15 дахь хичээлийг YouTube дээр тавиад өгөөч ээ. YouTube дээр байж байгаа Сондор хилэн цэгийн гэсэн вебсайт руу ороод тэр YouTube-ийн icon дээр дарж орох тэр YouTube-ийн одоо YouTube дээр бүх хичээлүүд байж байгаа, хадгалагдаж байгаа. Тэгэхээр 12-оос 15 дахь хичээл маань бас тэнд тавигдсан байгаа шүү гэдгийг хэлье. За, өөр асуух юм байвал нь явуулаад байгаарай манайхаан. Хичээлээ YouTube сайт тавьж өгөөч ээ. Тан дээр сургалт явагддаг уу гэж байна. За, энэ Сондор хилэн англи хэлний төв гэсэн ийм <clears throat> төв байдаг манай төв. Сар болгон элсэлтээ авдаг. За, дараагийн ирэх сарын элсэлтүүд маань 3 сарын 6-нд эхлэх гэж байгаа. А 3 сарын 6-нд манайх бүтэн өдрийн анги байдаг. Бүтэн өдрийн эрчимжүүлсэн анги, бүтэн өдрийн гүнзгийрүүлсэн анги, а мөн цагийн өргөн сонголтууд байдаг. Өглөө 6 цаг 15 минутанд одоо би өөрөө хичээлээ ордог ийм ангиас эхлүүлээд орой 10 цаг 30 минут хүртэл ордог ийм цагийн өргөн сонголтууд байгаа. Өөрөөр хэлбэл та өглөөний 6:15-д ирж суралцаж болно, 10:30-д ирж суралцаж болно, 12:30, 14:30, 16:30, 18:30 гэсэн ангиудаас сонголтоо хийгээд та суралцах боломжтой. Мөн ажил амьдралаа сайн зохицуулж чадвал англи хэлийг үнэхээр сайн суръя гэсэн зорилго өөртөлж байвал манай бүтэн өдрийн ангийг сонгож суралцаарай. Бүтэн өдрийн анги маань эрчимжүүлсэн анги болон гүнзгийрүүлсэн гэсэн ийм хоёр анги байдаг. Эрчимжүүлсэн ангид анхаж наснаас эхлүүлээд анхан, завсар, дунд, ахисан дунд гэсэн дөрвөн түвшинг дуустал нь заадаг. А мөн бүтэн өдрийн гүнзгийрүүлсэн анги нь бол Upper Intermediate, Advanced гэсэн хоёр түвшинг зааж та бүхэнд англи хэлийг эзэмшүүлдэг ийм онцлогтой ангиуд байдаг. Манай төв Энхтайваны гүүрний зүүн талд, паркийн баруун талд Park Place гэсэн шинээр баригдсан шилэн офисын 6 давхарт байрладаг. За, ингээд өнөөдрийн хичээлээ энэ хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байж бидний хичээлийг үзэж бидний хичээлд оролцсон та бүхэнд маш их баярлалаа. Дараагийн 5 дахь өдрийн Баасан гарагийн 13 цаг хүртэл түр баяртай анхаарал тавьсанд баярлалаа..